За нээлттэй нийгэм форумын хөтөлбөрийн менежер судлаач Д.Оюунбадамтай ярилцахаар бид студидтэй урьж авчирлаа. Цаг гаргасан нь маш их баярлалаа. Сайн байна уу та? За нээлттэй нийгэм форумаас хийсэн ажиглалт судалгаа байна л та. 19 оны төсөвт шинээр тусгаад 20 онд дуусгаар төлөвлөсөн нийтдээ 1.3 их 80 төгрөгийн өртөг бүхий ажлуудыг бас 2020 оны төсвийн төсөл тусгагдаагүй байна. Ингээд төсвийн хөрөнгө оруулалтаар хийгдэж эхэлсэн ажлуудыг дуусахгүй эцсийг нь үзэхгүйгээр дараагийн төсөвтөө бол шал өөр зүйл оруулаад ирдэг юм мэдлэг хандлага байна уу да гэсэн юм дүгнэлтийг судалгаанаас харж болохоор байна л да. Тий. Тэгэхээр бол бид хүн үндэсний аудитын газар бол дуусаагүй барилгад аудит хийгээд дөнгөнд гаргасан байсан. Энэ дээр бол нэлээд одоо тий үзээд за тэгээд тэр дуусаагүй барилгуудын маань санхүүжилт 20 оны төсөвт суусан байна уу гэдгийг үзсэн байгаа. Тэгэхээр 2018 онд бол үндэсний аудитын газраас 46 барилгыг сонгоод ингээд ямар шалтгаанаар одоо дуусаагүй эднэр ер нь одоо үлдэгдэл санхүүжилт нь ямар байгаа гэсэн юм одоо судалгаа тий дүгнэлт хяналт шалгалтыг бол хийсэн байсан. Тэгэхээр эдгээр төслүүдээс бол 32 нь бол одоо 2020 оны төсөвт суугаагүй харагдаж байгаа. Тэгэхээр хамгийн гол нь ерөнхийдөө энэ төсөвт одоо өртгөн ингээд нэлээд нэмэгдээд л явдаг тий. Эсвэл нөгөө нэг дуусахгүй ингээд байгаа ерөнхийдөө шалтгаан нь болохоор зэрэг хамгийн гол нь зураг төсөвгүй тээзүн батлагдаагүй ч юм уу тий. Ийм нөгөө төслүүдийг бол их хурлаар оруулж батлуулснаас болж гинэ гэж үндэсний аудитын газраас үзсэн байгаа. Тэгэхээр зэрэг бид нар бас эдгээр төслүүдийг ерөнхийдөө дуусгах тал дээр үндэсний аудитын газрын зөвлөмжийг одоо их хурлаас бол тий авч үзэж ингэж 20 оныхоо төсөвт одоо суулгах хэрэгтэй гэсэн одоо бодолтой байна. Мөн дээрэс нь сая бол 2020 оны төсөвт бас үндэсний аудитын газраас бол одоо дүгнэлт хийсэн байлаа. За тэрэн дээр бол бас мөн тэр одоо шинээр эхлүүлэх гэж байгаа 626 төслийг бол санал болгосноос одоо 34 нь бол бас нөгөө тээзүнд батлан тий тээзүнд гараагүй зураг төсөл нь батлагдаагүй юм төслүүд байна гэсэн юм дүгнэлтийг хийсэн байна. Тэгэхээр ер нь бол нөгөө төсвийн тухай хуулиараа энэ тээзүү зураг төсөв одоо ийм шаардлагыг бол хангаагүй төслийг бол оруулахгүй байх юм хуультай. Тэгэхээр энэ хуулиа бол бариад адилхоор одоо он удаанчлаар үргэлжлэхгүй те тухайн одоо төлөвсөн хугацаанд дуусгах юм одоо барилгуудыг бас оруулах хэрэгтэй юмаа гэсэн юм бодолтой байгаа. За ерөнхийдөө за зарим төслүүдийн хувьд бол дараагийн шинээр санхүүжилтөнд баталчихсан заримыг нь батлаагүй байгаа хэл та. Ер нь англиад ингээд харахад ямар нэгэн зүй тогтол харагдаж байна уу? Ийм хүү төслүүдийн санхүүжилтөнд шийдэгдээд яваад байна. Харин ийм хүү төслүүд хаягдаад өгөгдөд байна гэсэн зүй тогтолыг. За яг ерөнхийдөө бол энэ дуусаг орхисон барилгууд дээр хамгийн гол нэг асуудал нь төсөвтөө одоо эхнийхэн төсвийг бол маш бага суулгаж өгдөг. Өмнөх онуудад ч гэсэн бас бараг төсөв төртийнх нь 10% нь одоо тусгачаад тэгээ 2 жилийн хугацаанд 3 жилийн хугацаанд дуусгана гэдэг нь төлөвлөсөн байна. Тэгэхээр зэрэг тэр нөгөө нэг бага санхүүжилтээр эхэлж байгаа төслүүд бол бас нэлээд тий дуусахгүй олон жил сумжрах юм бас хандлагууд бол нэлээд байгаад байна. За тэгээд мөн 2019 онд бол нөгөө шинээр бас төслүүдийг одоо эхлүүлээд 20 онд дуусгана гэсэн одоо ийм төлөвлөгөөтэй бол нодлонгийн төслийн батлагдсан төслүүд байгаа. Эдгээрээс бол 4 төсөл нь бол бас суугаагүй. Тэгээ харахаар 3 нь бол ерөөсөө яг 10 хүртэлх хувийн санхүүжилт нь ихний санхүүжилт одоо батлагдсан юм байгаа. Тэгэхээр авчлаарай. 20 оны төсвийг бас харж үзв. За таны хэлсэнчлэн за 19 онд бол ерөнхийдөө эхний төсөв нь бол харьцангуй 10% ч юм уу багыг тусгацсан байна. 20 онд бас шинээр хэрэгжүүлэх гэж байгаа төслүүд дээр адилхан зүй тогтолцоог харагдаж байна. Тийм бас нэг нэлээд хэдэн төсөл дээр бол 10 гаруй төсөл дээр жишээлбэл 10-аас бүр доош хувийн тусгацсан ийм асуудлууд бол байгаа. За тэгээ 20 оны төсвийн хөрөнгө оруулалт дээр бас нөгөө томоохон одоо жишээлбэл дүүрийн театр тий драмын театр одоо урлагийн их театр гэдэг зэрэг маш их төслүүдийг одоо 40-50 тэрбум төгрөгийн өртөгтэй төслүүдийг ерөөсөө нэг 4 тэрбумын одоо 20 оны төсөв суулгацсан тий. Тэгэхээр 10%-аар ингээд дараагийн одоо төсөвтөө бол нөгөө маш тий их хэмжээний санхүүжилт шаардлагатай болох гэдэг шүү дээ 30-40 тэрбумаар. Тэгэхээр эдгээрийг бол маш одоо засаж залруулж тийм ээ ядаж нэг одоо доотлол нь 30%, 40% нь бол төсөв төртийнх нь санхүүжилтийг одоо баталж ээж нөгөө төслүүд маань одоо орхигдсан барилга болохгүй ингэж явах юмаа гэж бодож байна. Ер нь улсын төсвийн хөрөнгөөр санхүүжүүлж байгаа төсөл нийт төсөл хөтөлбөрүүдийг хараад хахад одоо аль чиглэлийн төсөл хөтөлбөрүүд илүү төлхөө харагдаж байна. За ер нь аль чиглэл рүүгээ төсвийн хөрөнгө оруулалтыг төлхөө хийх шаардлагатай байгаа вэ? За одоогийн төслүүдийг харахад бол боловсролын салбарт бол хамгийн их тий сургууль тийм барилга байгууламжуул барихаар байгаа. Ер нь бол яг нийгмийн хэрэгцээ бол бас байгаа. Гэхдээ бас нөгөө ерөнхийдөө нөгөө ажил эрхлэлтийг дэмжихтэй одоо тиймэрхүү чиглэлийн одоо барилгуудыг ч юм уу тий бас нэмж оруулах тийм
бол шаардлагатай байх гэж үзэж байгаа. Ерөнхийдөө бол нийгмийн халамж чиглэлтэй бол жишээлбэл ч бас нэг зарим тал дээр шүүмжлэлтэй хандаад идэг штэ одоо энэ аймагт илүү төсөө хуваарлцлаа, энэ аймагт илүү төсвийн хөрөнгө оруулалт хийх гэж байна. Энд нь баг байна. Яагаад ингэж байгаа юм бэ гэд яг энэ нь ингээд тоон үзүүлэлтээр ч юм уу яг ингээд байгаа үнэхээр тэр хөрөнгө оруулалтыг хийх хэрэгцээ шаардлага байгаа юу гэдэг талаас нь хараад үзүүлэхээр бодтой байдаг юм бол та бүр энийг тэгэхээр ерөнхийдөө юу одоо жишээлбэл энэ оны 20 оны төсөвт бол одоо чинь Хинтээ аймаг бол маш их те одоо юу зарлага төлөвлөгдсөн байна шүү дээ. Энд дээр бол аялал жуулчлалыг дэмжих чиглэлээр гээд маш олон ажлуудыг зэрэг эхлүүлэхээр тавьсан байгаа. Тэгэхээр эднэр бол одоо тийм ихээр нэг дор хийх одоо шаардлагатай ч юм уу те гэж бас бодож авч үзмээр тэгээд ер нь болохоор зэрэг ер нь хөрөнгө оруулалтыг төлөвлөхдөө одоо чинь дуусаагүй орхигдсон сургуулиуд хүртэл байгаа нь тий. За тэгээд инженерийн барилга байгуул, инженерийн шугам сүлжээнүүд бол маш их бас байгаа. Тэгэхээр эдгээрийгээ ер нь дуусгачаад тэгээд дараагийнхаа одоо тий төслүүдийг эхлэмээр юм биш үү. Өмнө одоо эдгээр төслүүдийг мэдээж хөрөнгө одоо төсөл суулгахтаа бол эдгээр төслүүд бол маш хэрэгтэй шаардлагатай гэж байгаа суулгасан байгаа шүү дээ. Эмнэлэгч хүртэл дуусаагүй орхигдсон байгаа. Тэгэхээр эдгээрийгээ бол нэгэн тал одоо тусгацсан бол эдгээрийгээ дуусгаач. Тэгээд ерөнхийдөө ингээд дуусахгүй орхиод байгаа ч удаа зүгээр нэг сонгогчдод амлцсан амлалт нэг хэрэгцээгүй юм эхэлчээд ингээд явцсан юм биш үстэй тий. Тэгээд дараагаар нь санхүүжилт нь орж ирдэнэ одоо тусгагддаг ч юм уу тий. Тэгэхээр энийг бол нэлээд бас сайн судалгаан дээр үндэслэж одоо гаргах хэрэгтэй гэж үздэг. За яг 90 оны төсөв бол төсвийн зарлага бол нэмэгдсэн байгаа. Тэгэхээр хэд хэдэн таны хэлсэнчлэн томоохон төслүүд байгаа л да. Ер нь энэ төслүүдийн бас багахан хувийг нь бол 90 оны төсөвт тэгсэн төлөөсөө оруулчихсан байна. Тэгэхээр энэ хэр яг бодитоор хэрэгжих хэрэгжүүлүүдэд хэдэн жилийн хугацаанд үргэлжлүүлээд төсвийг нь баталж ийж энэ төслүүд яг бодитоор хийж боломжтой юм шиг харагдаж байна. Эсвэл зүгээр л 90 он багтаад ямар нэгэн байдлаар эхэлсэн гэдэг. Тий, ерөнхийдөө бол тий энэ 10 буюу түүнээс доош хувийг бол одоо төлөвлөсөн юм төслүүд бол нэлээд хэцүү. Яг бол 21 онд чинь бид нар маш их хэмжээний те бондын үр төлбөрийг төлөхөр байгаа шүү дээ. Төлж эхлэхээр байгаа. Тэгэхээр зэрэг одоо энэ нөгөө засгийн газар чинь өөрсдөө сая 5 сарын 30-нд тийм ээ төсвийн өрөөний мэдээллийг бол батлуулсан. Тэгэнгүүтээ сая нөгөө их хурлд одоо төсвийн өрөө барихтаа дахиад төсвийн өрөөнийхөө мэдээлэлд өөрчлөлт оруулъя гэд ингээд зарлага бүр нэмээд ороод ирж байгаа байхгүй юу. Тэгээд тэр нөгөө төсвийн өрөөний мэдээлэл дээр чинь нөгөө 3 жилээр гардаг шүү дээ тий. Одоо 21 22 оны ингээд төсөөдлийн аваад үзэхээр зэрэг тэр жилүүдэд бол одоо зарлага маш бага өсөлттэй байхаар ингээд төлөвлөсөн. Тэгэхээр 20 онд л нэлээд их өсөлттэй тий. Тэгэхээр зэрэг одоо жинхэнэ яг 20 оны энэ бас сонгуулийн өгсөн юмнууд бас яваад байна уу гэж харахаар л байна л да эндээс. Тийм. Тэгээд ер нь бол нөгөө төсвийн өрөөний мэдээлэл маань өөрөө төсвийн суурь болж явж байдаг. Тэгэхээр одоо 4-5 сарынхаа өмнө баталсан юм аа ингээд буцаагаал одоо өөрчлөхөөр тий их хурлд оруулаад за тэгээд дээрэс нь зарлагын бас нэлээд нэмсэн. 670 гаруй тэрбум төгрөгөөр бол өмнөх одоо төсвийн өрөөний мэдээлэлээс юм нэмэхээр юм яваад байгаа. За томоохон барилгын болон төсвийн төсөвт бол хэд хэдэн төс тусгагдсан байл да. Гэхдээ нэг зүйлийг харахад яг хэрвээ барилга байгууламж барих гэж байгаа бол өмнөх жишээний талаас харахад дид бүтцийн асуудлыг шийдвэрлэх шаардлагатай байгаа. Үүнтэйгээ дүүцсэн хэмжээний дид бүтцийн хөрөнгө оруулалт ер нь орж чадсан байна. Харьцуултыг хийх юм бол хэр зохистой шийдвэрүүд байна. Тэгэхээр яг бидний зүгээс бол одоо яг тэзүү те зураг төсөл нь хийгдсэн байна уу гэсэн тийм одоо бол хяналт шалгалтыг бол хийх боломжгүй. Тэгэхээр үндэсний аудитын газрын түрүү ярьсан нөгөө дүгнэлтээр бол бас нэлээд ийм барилга байна. Энд чинь бол ерөөсөө хуулийг зөрчсөн барилга байгууламжууд тусаад байна гэж те. Тэгэхээр энэ хуулиа барьж авах юм бол ерөнхийдөө одоо газрын шийдэгдсэн ч юм уу за тэд үтцтэй энэ боломжийн ийм газартал төлөвлөгдөд явах хэрэгтэй л да. Тэгэхээр ер нь төсвийн хөрөнгө оруулалт юм гэж одоо үр ашиггүй байгаагийн шалтгааныг бас зөвхөн одоо тухайн төслийн одоо төслийн зураг ч юм уу тэзүүтэй холбоонд тайлбарлаж байгаа юу эсвэл өөр ямар нэгэн өөр хүчин зүйлс бас нөлөөлж байна. Яг гол шалтгаан нь бол бас тэр байгаа даа. Гэхдээ ерөнхийдөө одоо төсөв зарагчид бол одоо энэ нөгөө дуусгаагүй орхисон төслүүдээ бол одоо дуусгах талаар бол хангалттай юм арга хэмжээ авч ажиллахгүй байна гэсэн юм дүгнэлт төрж байгаа. Жишээлбэл барилга хоттой одоо сайдын багцд бол 10 гаруй төсөл бол дуусаагүй орхисон мөртлөө 20 оны төсөв бас тусаагүй. Ингээл одоо шугам сүлжээ байна тий. Тэгээд одоо барилгууд байна. За тэгээд одоо сумын төвийн шинжилэл гэдэг одоо төслүүд байна. Энэ төслүүд бол нэлээд хэдэн газар орхигдсон. Тэр чигээр яваад одоо төсвийн хөрөнгө бол ингээ өөр ашиггүй зарцуулагдаж байна. Зарим нь бол ингээ удаад ирэх юм бол ашиглалтын одоо тий ашиглалтад орох одоо ашиглах боломжгүй ч юм болох юм тал байна. Яг төсвийн хөрөнгө оруулалт шаардлагатай олон төслүүд байх шиг байна. Тэгэхээр
нөгөө талаасаа хөрөнгө оруулахын тулд мэдээж хэрэг эхлээд орлого нь байх шаардлагатай байх. Яг орлогоо хэр оновчтой зөв тооцож чадсан байна. Одоогор бол 2 тэрбумын алдагдaltaй гэж хэлсэн байгаа. Гэхдээ үүнээс илүү алдагдaltaй байх магадлалыг харагдаж байна. Тэгээ ер нь бол яг орлого дээр сая сангийн амбал эрсдлүүдийг бол мэдээж одоо тийм иймэрхүү эрсдлүүд байна гэдэл дурдсан байгаа. Тэгээ сая бол нөгөө фатфин тий сарлж сацд орчлоо шүү дээ. Тэгэхээр зэрэг мэдээж хөрөнгө оруулалт одоо буураад ирэх юм бол татварын орлого маань тий буурах юм бас магадaltaй. Тэгэхээр ерөнхийдөө бидний зүгээс бол энэ төсвөө алдагдлыг нь бол бууруулж тий батлах ёстой гэж үзэж байгаа. Өмнөх төсвөрийн мэдээлэлтэй одоо тусгасан тэр зарлагын хэмжээнээс бол өсөхгүйгээр ийм байл хэрэгтэй юм шүү. Ер нь бол ингээд орлогооч зарлагаа дагуулаад ингээ өсгөөд яваад ах юм бол энэ алдагдал маань өөрөө ингээ хоримтлагдсаар идэл бид нэр хичнээн их найдын одоо өртөө болох нь гэсэн юм харьцуултаа. Төсвийн хөрөнгө оруулалтын үр ашгийг одоо юунаас илүү их тодорхой хардгийг ямар чиглэлийн төсөлд одоо хийсэн хөрөнгө оруулалт хамгийн үр ашигтай байдаг юм бэ? Өмнөчлүүдийн туршлагаас харахад энэ тийм үү? Яг нь тэгэхээр ерөнхийдөө бол манайхан ер нь бол дид үтц одоо тэр нөгөө боловсрал те спорт энэ салбаруудад хийгээд байна шүү. Тэгэхээр эднэрээс за яг зам энтертэй одоо мэдээж удаан хугацаанд л үр өгөөж өгөн те тэр дороо бол тийм хөл төслүүдэд нэх орохгүй байна гэж үзэж байна. За 2020 оны төсвийн төслийг одоо эхэлж байгаа яг энэ цаг үед ерөн төслийн зарцуулалт тал дээр нь яг ер нь одоо онцлогоор зүйл ажилласан зүйлүүд байгаа. Тий, урсгал зардал бол нэлээд нэмэгдсэн яваад байгаа. Тэгэхээр урсгал зардлын бас тэлэлтийг бас нэлээд одоо барих хэрэгтэй юм биш үү гэсэн юм бодолтой байгаа. Ер нь бол тэр төсвөрийн мэдээлэл дээр бол 675 тэрбум төгрөгийн одоо зарлагын өсөлтийг одоо нэмсэн байна шүү дээ санал болгоцсон. Тэгээ энэс бол 400 бараг 70-80 тэрбум нь бол яг урсгал зардлын өсөлт байгаа. Тэгэхээр энэ бол ерөнхийдөө сонгуулийг одоо өгтөөд хүмүүст тэтгэмжтэй маш их нэмэгдүүлсэн ийм л одоо зардал гараад байна гэж үзэж байна. За төсвийг харах юм бол за яг бодит байдлаар бол улсын хурлын гишүүн болгон л өөрийнхөө гасан зоригтойг ямар нэг юм хийчих сонирхолтой байх шиг харагддаг л та. Тэгэхээр ер нь төсвийг хуваарлахдаа тухайн орон нутагт амьдарч байгаа хүнд нь харьцуулж хуваарлахын зөв юм уу? Ер нь хамгийн гол харах математик үзүүлэлт нь юу байвал илүү төвлөрөмжтэй юм? Ер нь бол нөгөө манай хөгжлийн бодлого тий тэгээ бүсчилсэн хөгжил байх юм уу яах юм? Одоо яг тэр нөгөө хөгжлийн бодлогоо барьж одоо энд юуг хөгжүүлж ээж тий манай улсад маань хэрэгтэй юм бэ гэж бодох хэрэгтэй. Түүнээс одоо нэг зөвхөр тойргийнхоо одоо сонгогчд таалагдах гад тухайн нэг төсөл ингээд одоо өөр ашиггүй тооцоогүй ч юм уу тий ингээд шууд нэг зам дээр одоо жишээлбэл одоо хөдөлгөөний эрчим маш бага байхад нэг зам тавьчихдаг. Энэ бол жоо үрлэх юм шүү. Тэгэхээр нэг хөгжлийнхөө яг тэр бодлого юунда нийцсэн л тэм төлөвлөлтийг л хийж явах хэрэгтэй л доо. Бидний урилгыг хүлээн авч ирж ярилцсан маш их баярлалаа. За баярлалаа. Инновац 2050 зөвхөн Bloomberg телевизээр